Төрөөс их хурлд ард түмнээс сонгогдсон гишүүд бол ёс зүйтэй ерөөсөө ажил нь хийх ажил нь их хурлдаа сууж цагтаа цоглох хэрэгтэй гэсэн чинь. Нарахуу гишүүний асуудал дээр бид нар 9 гишүүнийхээ хувьд бүгдээрээ нэг ижил тэгшэрэгтэй, бүрэн эрхтэй, үүрэгтэй ийм ижил гишүүд ээ. Улсын хурлын гишүүний бүрэн эрх гэж тусгай статус хуулиар баталгаажсан байдаг учраас бид ямарваа нэгэн гишүүндээ арга хэмжээ авах ийм эрхцүү орчин бидэнд байхгүй. Авах шаардлага ч байхгүй. Тэгвэл нарахуу гишүүнтэйгээ бид нар хувийнхээ хувьд бол бүлгийнхээ хувьд бол уулзаж учирч асуудлуудаа ярьж байгаа. Нарахуу гишүүн одоо бол хурал юундаа суунаа, чуулгандаа суунаа, ажилд оролцсноо гэдгийг бол илэрхийлж байгаа. Хуралдаа ирдэг гишүүдийг эргүүлэн татгуулах хэрэгтэй. Ёс зүйн зөрчлөөр одоо гишүүдийг эргүүлэн татгуулах хэрэгтэй. Сонгогчтойгоо ч ажилддаг гишүүдийг сонгогчтой саналаар нь эргүүлэн татгуулах хэрэгтэй. Ингэж ийж бид бас хариуцлагыг өөрөөсөө хийж явах ёстой гэсэн ийм байр суурь байгаа. Тийм учраас би аврын чуулганд бол энэ асуудал бол энэ гол ярагдах болов уу гэж ингэж бодож байна.